Йоо, гэхдээ guys, та нар бодоод үзтээ, долларын ард байдаг ингээ гурвалжин доторх нүд ийм учиртай гэдэг би одоо л мэдчихсэн. Бүр үнэхээр галзуу юм аа. Бидний одоо хичээлдээ ашигладаг тэрхүү одоо дэвтэрний улаан зураас аль дундад зууны үеэс. Йоо, гэхдээ бүр гайхалтай, те, бид нар машины дэлгүүрийг өвдөд хөгжин онгоолно гэж боддог ус, те, ийм нууц агуул тэгээ ерөөсөө анзаарч байгаа юм биш. Өнөөдрийн хүртэл дэлхийд даяар эздэг тэрхүү чихрэн дээр хоёр хүний түүх нуугдаж байсан юм биш, те. Йоо, гэхдээ дараагийн удаа энэ гурван хүн хэргэлдэж байгаа газар хамаагүй орж болохгүй юм, тийм үү? Аимшигтай хар дарсан түүхтэй байсан байж, те. Ягаад манай 10 жилийн багш нар хэлж өгч байгааг болсон болоо? Тийм учраас энэ баримт таны амийг аварч магадгүй. Бид өдөр бүр олон зүйлд гар үрдэг, тийм үү? Доллар эсвэл мөнгөн тэмдэг татгах, дэвтэр нээн эсвэл машины түлхүүр эргүүлнэ, эсвэл аяганд кофе гэдэг дууна гэдэг ч юм уу. Гэтэл эдгээрийн ихэнх нь далд нууцтай байдгийг бид нар төдийлөн мэддэггүй. Мөн дээрээс нь заримынх нь дотор 100 жилийн түүхтэй, эсвэл бидний амийг ч хүртэл аврах учир шалтгаантай зүйл дотор нь нуугдсан байдаг. За, hi guys, Tamko байна. Дараагийн шинэ бичлэгтэй тавтамаар л. За, энэ удаагийн дугаартаа би та бүхэнд юу бэлдсэн бэ гэхээр бид өдөр бүр хардаг хатлаа ерөөсөө анзаарч байгаагүй нууцуудыг хамтаа өнөөдөр мэдэж авах болно. Та эдгээр баримтуудыг мэдэж авсныхаа дараа гэртээ байдаг жижигхэн зүйлийг хүртэл огт өөр нүдээр харж эхэлнэ. За, тэгэхээр бид нэг өдөр тутамдаа ашигладаг хэрнээ цаанаа далд нууцтай зүйлүүд хүлээж байна. Таад минь бичлэг эхлэхээс өмнө like дараагүй like дараа, sub дараагүй sub дарж дэмжих битгий мартаарай. Таад минь like дараа, sub дарах юм бол би дараа дараагийнхаа бичлэгийг илүү урамжиж та бүхэнд илүү сонирхолтой бичлэгүүдийг хүргэх болно. Мөн дээрээс нь like дараа, sub дарж дэмждэг бүх хүмүүстээ хичээнгүйл бас талархлаа илэрхийлье. Та хэд урам зориглын бичлэг хийж байгаа шүү. Замтай бичлэгэндээ орцгоё. За, тэгэхээр эхний баримт: бид нар долларыг мэдэн шүү дээ. Доллар бол Америкт болон бусад орнуудад бол өдөр тутамдаа ашигладаг бол мөнгөн тэмдэгт байдаг. Гэхдээ долларыг сайн анзаарах юм бол урталтаа нэгэн одоо үсэг байдаг. Тэрхүү одоо том үсэг нь болохоор сарамсархуу бол тавигдаагүй. Тухайн мөнгийг одоо аль одоо холбооны нөөцийн банк хэвлэснийг бол харуулж өгдөг. L үсэг байх юм бол одоо Сан Франциско, H үсэг байх юм бол Сент Луис гэдэг хотыг бол заадаг. Харин долларыг одоо эргүүлээд харах юм бол хойноо ингээд ийм гурвалжин дотроо ингээд нүүцтэй тийм тэмдэг бидэрт бол харагддаг. Энэхүү тэмдэг нь бас айгүй учир шалтгаантай. Олон хүмүүс үүнийг харахтаа болохоор Illuminati буюу тэрхүү одоо нийгэмлэгийг бэлгэсэн тэмдэг гэж боддог. Гэтэл яг үнэн нь болохоор үүнээс тэс өөр. Тэрхүү нүдийг одоо тойрсон энэ гурван гурвалжин болохоор одоо Библиэлд гардаг эцэг, хүү, ариун сүнс гэдэг одоо Библиэлд дээрх гурвлыг бэлгэсэн тухайн тэмдэг байгаа. Тэгэд болоогүй, долларын ард бас нэг бүргэд байдаг. Энэ бүргэд нь болохоор нэг сарвандаа 13 сум, нөгөө сарванд болохоор 13 навч хатгацсан байдаг. Эдгээр нь бас учиртай Америкийн нэгдсэн улсыг үүсгэн байгуулсан анхны 13 муж нэг үндэстэн болж нэгснийг бэлгэсэн тэмдэг байгаа. Йоо, гэхдээ guys, та нар бодоод үзтээ, долларын ард байдаг ингээ гурвалжин доторх нүд ийм учиртай гэдэг би одоо л мэдчихсэн. Бүр үнэхээр галзуу юм аа. Та нар мэдэн шүү дээ, одоо Библи бол маш эртний одоо түүхийг агуулсан одоо бурхны ном байдаг шүү дээ, тий. Бүр гайхалтай. За, тэгэхээр дараагийн сонирхолтой баримт. Тэр нь юу вэ гэхээр бид нар ингээд дэвтрийн нэгээ харах юм бол ингээд урт ингээд улаан шугам татсан байдаг шүү дээ. Тэрхүү зураас нь юу вэ гэхээр ямар нэгэн багшийн одоо тэмдэглэгээ тавих орон зай биш. Эсвэл гой бичгэд зориулсан бол шугам биш. Шал одоо өөр зорилготой юм шугам юм байна. Тэрхүү зорилго нь юу вэ гэхээр дундад зууны үед ном болон дэвтэр одоо арьсан дээр бичигддэг байсан юм байна. Тухайн үед болохоор маш үнэтэй, маш одоо ховор байсан. Гэтэл хамгийн том асуудал нь юу байсан бэ гэхээр харахнууд одоо дэвтэрний хоёр одоо захыг нь идчихдэг байсан юм байна. Тэгэж яасан бэ гэхээр бичээчд одоо нэг ухаалаг арга болоод тэд болохоор бичвэрээ зориуд одоо голд нь бичиж одоо захад бичгээс зайлс хийсэн юм байна. Ингэснээр яадаг гэхээр харах хэдий ингээ эзэмчсэндээ голд бичсэн зүйл нь бол хэвэндээ үлдэх юм байна. Олон зуун жил одоо өнгөрч харахнууд алга болсон ч гэсэндээ тэр цаг өдийг хүртэл хоосон хэвээр орхисон хэвээр байгаа юм байна. За, ёстой ерөөсөө төсөөлж байгаагүй юм байна. За, тэгэхээр дараагийн бидний одоо өдөр тутамд ашигладаг хэрэг ерөөсөө тайлж чадаагүй учир бүтээлэг нууц. За, бид нар машины түлхүүрээр ерөнхийдөө машин онгойлгож эсвэл нээн гэж л боддог штэ. Гэхдээ их их брэндүүд нуугдмал одоо чадварыг машиныхаа түлхүүр дээр шингээж өгсөн байт юм байна. Та түлхүүрээ гарган гутлаа онгойлгох товчлуур дээр 2 секунд удаан дараад үзээрэй. Хэрвээ таны машин дэмждэг бол таны машины цонхноо доошоо автоматар буух болно. Энэ ямар үед хэрэгтэй вэ гэхээр одоо хэд их халуун наранд одоо салон амар халдаг штэ. Машин дотор амар халчдаг. Тэрнээс хам одоо урьдчилан сэргийлж тэрхүү одоо бөхчм агаарыг гаргахын тулд бол ийм товчлуур нэмэгдсэн байдаг. Эсвэл түгжээ ямар нэгэн байдлаар эвдэрх юм бол дотроос нь онгойлохын тулд тэрхүү одоо нууц чадварыг түлхүүрэн дээр шингээж өгсөн байдаг. Буцаж цонхоо дээшлэхийг хүсэх юм бол яах вэ гэхээр түгжих товчлууран дээр удаан дарах юм бол таны цонх өөрөө автоматар хаагдах юм байна. Яа, гэхдээ бүр гайхалтай, те, бид нар машины түлхүүрийг өвдөд хөгжин онгоолно гэж боддог ус, те, ийм нууц агуул тэгээ ерөөсөө анзаарч байгаа юм биш. Таад минь машин дээр заавал туршиж үзээрэй. Туршиж үзээд болох юм бол comment дээр бичүүлдэгээрэй. За, тэгэхээр дараагийн бидний ерөөсөө анзаарч байгаагүй нууц: таад минь кофений аягийг доошоо харуулах юм бол яах вэ гэхээр нэг ховил харагдана. Тэрхүү ховил нь бас айгүй учир шалтгаантай. Энэхүү ховил нь болохоор зүгээр нэг аяг унаад ингээ ховил гарчаагүй. Энэ нь болохоор зориуд одоо усны сувг байгаа. Нэг болохоор та ширээн дээр кофегоо асгах юм бол аяг усан дээр одоо гусахаас сэргийлж өгдөг. Хоёр талаар аяг угаагч нь та аягаа хийх юм бол ёроолд нь одоо ус тунахаас сэргийлж өгдөг юм байна. Жижигхэн ховил энэ үнэхээр одоо ухаалаг бодож хийсэн байна, те. За, тэгэхээр дараагийн баримт: тараг цэцгийн эсвэл соусын одоо тагийг нээгэнгүүл одоо гялгар хэсэг дээр нь нэг өнгө өнгийн жижигхэн цэгүүд тэмдэглэсэн байдаг, тийм үү? Ихэнх хүмүүс болохоор энэ яг юунд хэрэгтэй вэ, эсвэл үйлдвэрийн ажилчид андуураад хийцэн болов уу гэж бол боддог. Гэтэл энэхүү цэг нь болохоор одоо үйлдвэрийн машин уншдаг одоо цэг хэсэг юм байна. Энэ цэг төдий чинь одоо голдоо байх юм бол яг одоо тухайн зүсэлтийг маш сайн хийж өгдөг юм байна. Ингэснээр яадаг вэхээр тунгалаг цаасыг маш их хэмжээгээр хэмнэж өгдөг юм байна. Гэтэ жирийн нэг өнгөт цэг хэрнээ зүгээр үйлдвэрийн одоо технологи нууц агуулсан байдаг те. Та өмнө энийг анзаарч ирсэн үү? Би бол өстой анзаарч байгаагүй юм байна. За, тэгэхээр дараагийн нууц баримт. За, эрэгтэй хүмүүсүүдийг хөрмийг харах юм бол та сайн анзаараа, дээрээ дахиад нэг жижигхэн карма байдаг. Энэ зүгээр нэг халаас биш, бүр тусгай өөрийн гэсэн нэртэй, бүр тасалбарын халаас гэдэг нэртэй юм байна. Юунд зориулсан бэ гэхээр 19 дугаар зууны үед одоо хүмүүс галт тэргээр дамжих үед тасалбараа айгүй том карманд хийгээд өөрт байгаа бусад зүйлүүдэд холиод гээчдэг байсан юм байна. Тийм учраас түүнд зориулаад болохоор жижигхэн карма бол зохиож хийж исэн юм байна. Бүр түүнээс ч өмнө хүмүүс ингээ морьтой явж байхдаа өөрийнхөө зоосыг хүртэл тэр жижиг халаас руугаа хийж нөөцөлж байсан гинэ. Тэгээд өнөөдөр хүртэл болохоор энэхүү карман бүр ингээ загварын ертөнцид одоо хүртэл байсан хэвээр байгаа юм байна. Энэхүү карман болохоор 13 дугаар зууны үед үнэхээр том зорилготой байсан биз дээ. Одоо л ингэж жоохон загвар хийцтэй болоод байгаа болохоос ш. За, тэгэхээр дараагийн баримт. Таад минь хуучин барилгыг харж ирсэн бол шилэн ингээд ийм бөөрийнхий тавгуур идэг штэ. Энийг болохоор хүмүүс чимэглэл гэж боддог. Гэхдээ энэ бол алдаа байсан. 1800-аад оны үед болохоор шилийг яаж хийж ирсэн бэ гэхээр шилэн бөмбөлгийг одоо үлээлийн хоолойны үзүүрт наагаад хурдан одоо эргүүлж хавтгай болгож шилийг бол хийдэг байсан юм байна. Гэтэл энэ арга нь болохоор шилний голд товгор одоо уул мөрөг үлдээдэг байсан юм байна. Тэр үед болохоор хүмүүс товгортой ч гэсэндээ шилтэй байсан дээр гэж үзээд тэрхүү одоо шилийг ашигладаг байсан. Тэгээд энэ нь болохоор явсаар явсаар одоо бидний технологи дээр ирсэн ч гэсэн хүмүүс товгор шилэн дуртай байгаа нь одоо хүртэл хэвээр байгаа юм байна. Зүгээр гаргасан алдаа нь болохоор загвар болон хуураад өнөө хүртэл ингээ хадгалагдаж ирсэн гэхээр бас сонирхолтой юм тий. За, тэгэхээр дараагийн баримт. M and M гээд таад маань чихрийг мэднэ штэ, тийм үү? Тэрхүү чихрэн дээр болохоор хоёр M үсэг байдаг. Энэхүү M үсэг нь болохоор анх тухайн чихрийг бүтээсэн хоёр хүний эхний үсэг юм байна. Forrest Mars болон Bruce Murray. Сонирхолтой нь Bruce Murray болохоор Hershey компаниг үүсгэн байгуулагчийн одоо хүүхэд нь байсан юм байна. Тэр учраас хамгийн анхны M and M-ийг Hershey-гийн шоколадаар бол дүүргдэг байсан юм байна. Тэгтэл яасан бэ гэхээр M and M-ийн одоо хоёр үндэслэгч хоорондоо одоо хагарал үүсээд Mars эсэд нь Murray-гийн одоо хувьцааг худалдаж авч бол компани үргэлжлүүлсэн юм байна. Гэхдээ тэр хоёр муудалцсан гэсэндээ Mars Murray-гийн одоо нэрийг чихрэндээ үүрд мөнхөд хадгалж, нэрнийх нь үсгийг нь үлдээж хүндлэл үзүүлсэн юм байна. Өнөөдрийн хүртэл дэлхийд даяар эздэг тэрхүү чихрэн дээр хоёр хүний түүх нуугдаж байсан юм шиг те. Дараагийн баримтанд орохоос өмнө та бүхэнд дуулах нэг гоё мэдээ байна. Манай Улаанбаатар хотод одоо төв цэнгэлдэх хүрээлэнд 6 сарын 20-нд дэлхийн одоо алдартай дуучин артистууд ирж одоо тоглолтоо хийхээр болсон юм байна. Тэдгээр дуучид нь ямар дуучин бэ гэхээр Jay Park, Jessie, сүүлийн үед нэлээд алдартай байгаа Long Shot гэдэг хамтлаг хүртэл ингээд ирж манай Монгол улсад тоглолтоо хийхээр ирж байгаа юм байна шүү. Бид заавал дууг нь сонсохоор Солонгос руу очиод би тасалбар авч ирсэн орн Монголд өөртөө ирж байгаа энэ боломжийг ашиглаад явж үзснээс илүү бага зарлаар үзэх юм болов уу гэж бол бодож байна. Таад минь тасалбарыг захиалах өгсөн бол Shopee CGM гэдэг сайтаар ороод Эртнээс таад минь тасалбараа захиалаарай. Өө нэрээ 6 сарын 20-нд супер концерт эхлэх одоо өдөр хоног ойртох тусам тасалбарын нь үнэ дагаад нэмэгдээд байгаа юм лээ шүү, guys. За, хамтаа бичлэгээ үргэлжлүүлцгээе. За, тэгэхээр дараагийн нууц баримт. Энэ болохоор үнэхээр одоо хар дарсан аймшгийн зүйл байгаа. Таад минь үсчний газар орохороо улаан, цэнхэр, цагаан гэдэг өнгүүд бол ингээд эргэлдээд байж идэг штэ. Энэ зүгээр нэг хөгжилтэй харагддаг зүйл биш. Энийн ард болохоор маш аимшигтай хар түүх агуулдаг юм байна. Эмч гэж байхгүй эртний үед очих юм бол тэр үед хүмүүс болохоор би энэ өвдөх юм бол хаашаа очдог байсан бэ гэхээр үсчний газарт бол очдог байсан юм байна. Тэрхүү үсчин болохоор үсийг авахаас гадна хүний шүдийг янзалж, шүдийг нь авдаг. Бүр ялзарсан хөл гарыг хүртэл тайрдаг байсан юм байна. Хамгийн аимшигтай нь болохоор тэд нар болохоор хүний цусыг сордог байсан юм байна. Хүний биенээс муу цусыг нь гаргахын тулд хануур хорхоо дээр нь бол тавьдаг гэсэн юм байна. Тэгвэл баган дээрх одоо тэрхүү одоо гурван өнгө ямар зүйлийг бэлгэдэг вэ гэхээр улаан нь болохоор урсгасан цусыг бол бэлгэдэг юм байна. Цагаан өнгө нь болохоор шархыг боосон тэрхүү одоо цагаан боолтыг хэлдэг юм байна. Харин цэнхэр өнгийг болохоор Америкийн нүцсэн улс бол хожим нь нэмсэн. Энэ нь болохоор баганы цус түүхийг бол далдлахын тулд эх оронч өнгөөр бол сольсон юм байна. Яг гэхдээ дараагийн одоо энэ гурван өнгө хэрэглэж байгаа газар хамаагүй орж болохгүй нэ, тийм үү? Аимшигтай хар дарсан түүхтэй байсан байж тээ. За, тэгэхээр дараагийн одоо хачирхалтай сонин нууц. Бид нар ингээ бүндгэр оройтой малгай ингээ хүмүүсдэг штэ. Christmas баяраар ч юм уу, өвлийн цаг үеэр. Энэ нас дотор айгүй түүхтэй юм байна. Анх болохоор далаачид тэрхүү одоо малгайг өмсөөд далайн ажиллаа бол хийдэг байсан. Яагаад вэ гэхээр усан онгоцныхоо дотгошоо нь орох үед болохоор тааз нь ингээд айгүй намхан байдаг байсан. Тэгээ ихэнх хүмүүс болохоор тухайн тааз ингээд дээшээ цохиод мөрөгчдөг байсан юм байна. Толгоогоо бэртээдэг. Тэгээд тэрхүү таазыг цохихоос хамгаалаад бүндгэр оройтой ингээд малгай өмсөөд толгоогоо хамгаалдаг байсан юм байна. Зүгээр нэг бөмбөр биш, олон далаачтай амийг аварсан малгай байсан биз дээ, тий. Гайхалтай. За, тэгэхээр дараагийн нууц. Энийг болохоор бид өдөр тутамдаа харж болдог. Тэр нь юу вэ гэхээр бидний одоо хумс байгаа шүү дээ. Хумсныхаа хамгийн цаад захыг харах юм бол давхар ийм нэг арьс байгаа. Энэ арьс нь болохоор маш чухал үүрэгтэй. Энэ арьсыг болохоор cuticle гэж бол нэрлэдэг. Энэ арьс нь юу гэдэг вэ гэхээр цавуу мэт одоо хумс арьсыг бол нийлүүлж өгдөг. Тэгснээр болохоор хумс болон хурууг бол хамгаалж өгдөг. Юунаас хамгаалдаг вэ гэхээр нянгаас хамгаалдаг. Хэрвээ нян одоо хумсны хамгийн цаад захаас нь ингээд Орчих юм бол хурууг шууд халдваржуулах боломжтой. Тэгснээр яадаг вэ гэхээр энэхүү хумсны энэ арьсанд хамгаалснараа яг цаана байгаа хумсыг ургуулж байгаа зүйлийг бас давхар хамгаалж өгдөг юм байна. Хэрвээ энэ зүйл байхгүй байсан бол хүмүүсүүдийн хумс үргэлж гажигтай байх байсан юм байна. Ердөө хумсны энэ цаад үзүүрийн энэ жижигхэн арьс хүртэл ийм утга учиртай байсан юм шүү дээ. Ягаад манай 10 жилийн багш нар хэлж өгч байгааг байсан болоо? За, тэгэхээр дараагийн нууц: бидний машины одоо дугуй дундуураа ийм хувилтай байдаг шүү дээ. Тэрхүү товгорууд нь болохоор залхуу үйлдвэрлэлийн үр дүн бол биш. Энэ нь маш чухал үүрэгтэй. Яадаг вэ гэхээр хууль ёсны одоо хэмжээний зааг байдаг. Хэрвээ тэр хувил тэр товгороос өндөр байвал таны дугуй сайн аюулгүй байдаг. Хэрвээ хувил илэгдэж одоо товгортойгоо адилхан түвшинд хүрэх юм бол таны дугуй аюултай солих цаг нь болсон гэдгийг илэрхийлж байгаа юм байна. Жижигхэн товгор зүйлч бидний амийг авардаг байх юм шүү дээ. За, тэгэхээр дараагийн баримт: бид нар ингээ машин суухдаа ингээ бөөрөнхий юм нэг төхөөрөмж байгааг анзаардаг, тийм үү? Энэ бөөрөнхий төхөөрөмж нь болохоор хэт одоо авианы мэдрэгч юм байна. Энэ мэдрэгч нь болохоор машины доторх одоо агаарын даралтыг бол хэмжиж өгдөг. Хэрвээ хэн нэгэн одоо зөвшөөрлгүй хаалга онгойлгох эсвэл цонх онгойлгох юм бол агаарын даралт өөрчлөгдөө шууд мэдрэгч тэр доороо тохиол ажилуулан дуугарах юм байна. За, дараагийн нууц маш сонирхолтой, бид нар өдөр тутамд ашигладаг. Таад минь түргэн хоолны одоо гаргаж өгч байгаа ундааны савны тагийг нь хараарай. Тэр таг нь ямар учиртай вэ гэхээр ундааны суурь болж өгдөг. Тэгснээр яах вэ гэхээр ундааг одоо сарамсгүй зохиж асах ч юм уу те, хөдөлгөх үед илүү одоо бат суурьтай болгож өгдөг юм байна. Би ихтэй үүнийг үнэхээр ингэж ашиглаж үзээгүй юм байна. Жижигхэн зүйл гэхэл айгүй тийм нууцлаг юм те. За, тэгэхээр дараагийн нууц баримт: ундааны савны таган дээр нэг жижигхэн товчлуур байдгийг та нар анзаарч ирсэн үү? Тэрхүү товчлуур дээр болохоор тэмдгүүд байдаг. Тэр тэмдгүүд нь юу вэ гэхээр халуун уу, хүйтэн үү, кофеинтэй үү, шингэрүүлсэн үү гэдгийг бол бэлэгддэг юм байна. Эдгээр товчлуур нь юунд хэрэгтэй вэ гэхээр хэрвээ таны ундааг одоо тухайн зөөгч аль нэг товчлуур дээр дараад өгөх юм бол та шууд ингээд тагийг авч харалгүйгээр ялгаад өөрөө мэдчих боломжтой байна. Гэхдээ мэдээж зөөгч дарсан тохиолдол шүү дээ, тий. За, тэгэхээр дараагийн нууц: энэ бүр үнэхээр сонирхолтой. Эмэгтэй самсны товч нь болохоор зүүн талдаа, эрэгтэй хүнийх нь болохоор баруун талдаа байдаг шүү дээ товчнууд нь. Ихэнх эмэгтэйчүүд болохоор баруун гартаа, харин эрчүүд нь болохоор зүүн гартаа товчлоход амар хэцүү байгаад байдаг. Тэгвэл яагаад ингэж хийсэн бэ гэхээр Викторийн үед Чинэлэг айлын эмэгтэйчүүд болохоор хувцаа өөрсдөө өмсдөггүй, зарцсан нь бол өмсдөг байсан. Тийм ч учраас зарцсан нь болохоор баруун гартаа байсан. Тэд эзэгтэйхээ эсрэг тал зогсоод одоо товчилдог байсан тул зүүн талдаа товчнд байрлах юм бол илүү хялбар байдаг гэсэн байна. Харин эрчүүд болохоор хувцаа өөрсдөө өмсдөг байсан тул товчоо болохоор баруун талдаа байрлуулсан байна. Тэгэхээр яг үндэ эмэгтэй хүний товчлол болохоор Викториагийн үеэс гаралтай уламжлал байсан юм байна шүү дээ. За, дараагийн баримт: нэг удаагийн аягыг бүгдээр мэднэ шүү дээ. Тэр цэндээ дотроо нууц агуулсан байт юм байна. Нэг удаагийн аяг харах юм бол дээд тал нь өргөн, доод тал нь юм нарийн байдаг шүү дээ. Энэ нь болохоор маш одоо ухаалаг шийдвэр юм байна. Нэгдүгээрт нь юу вэ гэхээр та одоо уух бай таны одоо хамар багтахаар хэмжээтэй. Хоёр дахь нь аяган дээр дээрээс нь давхарлаад хийхэд бол тохиромжтой. Гурав дахь нь аягны дээд талын хэсэг нэг бөөрөнхий байдаг нь тагийг хүчтэй таглахад тусалдаг юм байна. Гэхдээ ягаад нэг удаагийн аяга ингэ босоо байлгаагүй юм бол те? Нэрээ ингэж ингээ амсрын хүртэл одоо ингэж ирмэгтэй хийсэн гэхэр чинь зүгээр нэг жирээ аяг хэрнээ ирмэгийн хүртэл одоо бодож ухаалаг шийдсэн гэхэр чинь бас л сонирхолтой, маш сонирхолтой. За, тэгэхээр дараагийн баримт: бөмбөлөгтэй ингээ ус нь ингээ хэвтэж усанд орох илүү гоё байдаг штэ. Гэтэ энэ нь зүгээр нэг тав тухайг илэрхийлээ зогсохгүйгээр илүү бас ухаалаг шийдэлтэй юм байна. Тэрний яадаг вэхээр тухайн усны дулааны тухайн бөмбөлгүүд бас ингэж хадгалж үлддэг юм байна. Тэгэхээр хэдүүлээ дараагийн удаа бөмбөлөгтэй усанд орох юм бол энэ шинжлэх ухаан гэдгийг санах хэрэгтэй юм байна шүү дээ. За, тэгэхээр дараагийн нууц баримт: энэ нууц нь болохоор таны амийг ч аварч магадгүй. Бид нар урсдагчдаар явж байгаа үед хажуу талд нэг сойз байгаа гэдэг шүү дээ. Тэр сойзон дээр ихэнх хүмүүс гутлаа арчиж цэвэрлэнэ гэж одоо ойлгоод байдаг, тийм үү? Гэтэ яг үндэ тэр нь болохоор шал өөр зориулттай юм байна. Тэрхүү зориулт нь юу вэ гэхээр таны одоо гутлын үүдээс ч юм уу эсвэл өмдний доод талын хэсэг тухайн одоо урсдаг шатад одоо тэгэлдэхээс хамгаалдаг юм байна. Ер нь бол энэ шугамнаас ихтэй одоо ирмэг дээр гიშг гээд байна гэдгийг заагийг илэрхийлсэн одоо сануулгын тэмдэг юм байна. Тийм учраас энэ баримт таны амийг аварч магадгүй. За, тэгэхээр хамгийн сүүлийн нууц баримт: бид нар AirPod эсвэл чихвчээ харах юм бол ингээд баахан олон нүхнүүд байгаад байдаг шүү дээ. Тэр нүхнүүд болохоор зүгээр нэг дуу гаргах зориулттай бол байгаагүй. Тэдгээр нүхнүүд нь одоо юунд хэрэгтэй вэ гэхээр таны одоо чихвчний агаарын урсгалыг тохируулахад бол ашигладаг юм байна. Тэгснээр яаж байгаа вэ гэхээр дуу одоо чихвчийг дөргиөх үед таны одоо чихвчний нүхнүүд агаарыг гадагшлуулж дотор байгаа даралтыг тогтворжуулдаг юм байна. Тухайн даралтыг бууруулснараа таны одоо чихвч илүү тод, бааз нь илүү одоо мэдрэмжтэйгээр дуугарна. Тэгээ зогсохгүй, зарим нүхнүүд нь болохоор дотор байрлах микрофонд зориулж бол хийгдсэн юм байна. Тэгэхээр AirPod-ын бүх нүхнүүд нь үнэхээр ухаалаг инженерийн шийдэл байсан юм биш үү? Үүнийг л гайхалтай гэхгүй бол өөр юу гайхалтай гэх вэ? За, тэгээд энэ хүрээ дугаар маань өндөрлөж байна. Хэдүүлээ амьдралд энгийн тохиолдох хэний хэн ч одоо анзаарч байгаагүй нууц 20 баримтыг хамтдаа мэдэж авлаа. Энэ дугаар маань та бүхэн таалагдсан бол like дараа, sub аа дарж дэмжих битгий мартаарай. За, мэдээж та бүхэн таалагдах юм бол дараа дараагийнхаа part уудыг бол хийх болно. Таад минь дараагийн part 3-ыг хүсвэл доод comments дээр part 3 гэж бичээрэй. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая.